төрийн өмчтэй компаниуд дээр төр хяналт тавьж чадаагүй нь л гайлтай. Цаг хугацаанд нь одоо юу гэдгийг хэлийн зэрэг, гайл, мэрэгжлийн хяналт, үндэсний аудитын газар, за тэр тууцан ч гэдэг юм ингээд хяналт тавиад явж исэн бол ийм асуудал гарахгүй л дээ. Тэгээ төр өөрөө ингээд хяналт тавьж чадахгүй. Хяналтаа алдсан. Төрийн өмчийн бодлогын сүлтийн газар нь ч хяналтаа алдсан. Хяналт тавьдгүй. Тэгээ үүнтэй ч холбогдуулаад энэ олон жилийн хулгай асуудал одоо сөхөгдчихэж шүү дээ. Тэгээ нөгөө хашгирсан нэргүй гэдэгтэй адилхан. Маш олон жилийн хулгайны асуудлыг явж явж л ингээд хууль хяналтын байгууллагад дээр очдог. Тэгээ энэ хууль хяналтын байгууллага ч одоо 10 жилийн өмнөх 7-8 жилийн өмнөх энэ асуудлыг чинь боддоо гэж шалгах гал илрүүлэх гээл нөгөө хүмүүс нь солигдцэн халагдцэн гээд маш хүндрэлтэй зүйлүүдтэй л ингээд тулгараад байгаа байхгүй. Төр өөрөө ингээд хяналтаа цаг бүртэн гэж хийжсэн бол ийм асуудал гарахгүй байсан. Тийм учраас би юу хэлэх гээд байна гэхэд энэ хяналт шалгалтыг хэрэгжүүлж байсан төрийн энэ шалгалтыг одоо хэрэгжүүлж исэн энэ байгууллагуудыг бас тодорхой хэмжээний хариуцлага тооцох хэрэгтэй. Тэр хилээр одоо юу гэдгийг нүүрс олон удаагийн татамжтай ямар ч нэг гайлын бүрдүүлэхгүйгээр хоосон гараад исэн асуудал хүртэл яригдчихэж штт. Гэхдээ энэ ойлгомжтой асуудал штт. Тэр үед одоо гайлын бүрдүүлэлт хийжсэн гайлын байцагч байжлах штт. Тэр гайлын одоо хилийн хаалгыг нээж өгсөн хилийн сэргийн хүн байжлах штт. Гэхдээ тэр үед нь л одоо илрүүлээд ингээл тухайн үед нь хариуцлага тооцоо хийжсэн бол ийм асуудал гарахгүй л дээ. Тийм учраас энэ төр хяналтаа бол одоо тавьж чадсангүй ээ. Хяналт шалгалтын одоо тогтолцоо алдагдсан байна гэдэгтэй бол одоо би бас санал нэг байгаад байгаа юм. Тэгээ татварын хяналт шалгалт, энэ санхүүгийн хяналт шалгалт, энэ төрийн эмчийн бодлогын хяналт шалгалтууд ер нь сүүлийн одоо 3 жилийн хугацаанд хэдэн удаа шалгасан юм. Хэдэн дөрвний одоо зөрчлөлтүүд одоо илрүүлж ирсэн юм. Гэдэг дээр надад нэг тодорхой хэмжээний мэдээлэл өгөх хэрэгтэй байж байна. Хоёр дахь асуудал энэ тууцтай холбоотой асуудлыг бид нар ярих хэрэгтэй. Тууцтай холбоотой асуудлыг. Тууц өөрөө цалин ус аваад ажиллаж байгаа шүү дээ. Тууц өөрөө гүйцэтгэх засаглалын үйл ажиллагаанд нь тухайн компанийн үйл ажиллагаанд нь хяналт тавина гэд тууц ажиллаж байгаа шүү дээ. Тууцын бүрэн эрхийн асуудал бол ерөөсөө хяналт тавих тэр компанийн үйл ажиллагаагийн ажиллагаанд нь үнэлт дүнэлт өгөх ийм л одоо үүрэгтэй тууц ажиллаж байгаа шүү дээ. Тийм учраас тууцын гишүүдийг нэг бүрчлэн зарлаж тууцын гишүүдэд бас хариуцлага тооцох асуудлыг бас ярих хэрэгтэй. 200 гаруй одоо төрийн өмчтэй компани байдаг юм байна. Энэ 200 гаруй төрийн өмчтэй компанид хичнээн төрийн албаагч ажилладаг юм бэ? Хэдэн дөрвний цалин авдаг юм бэ гэдэг дээр над бас нэг мэдээлэл өгөх хэрэгтэй гэж байна. За гурав дахь асуудал бол энэ төрийн өмчийн бодлого засвартын газрын энэ өөрчлөлтийг яаралтай хийх хэрэгтэй юм байна. Төрийн өмчийн бодлого засвартын газар өөрөө төрийн өмчтэй компаниудаа хагасчил дутам шалгадаг энэ хяналт шалгалтын юм тогтолцоог тэнд бий болгож өгөхгүй бол цаашдаа явахгүй юм байна. Энэ төрийн өмчтэй том компаниудаа одоо хагас бүтэн жилээр санхүү аж ахуйн үйл ажиллагаанд нь шалгалтыг нь хийдэг. А тэр уулын ажлын төлөлгөө ч гэдгийг юм уу? Тэр эрүүл ахуйн нөхцөлт нь ч гэдгийг юм уу? Хил гайлаар гарч байгаа одоо тэр нүүрс ч гэдгийг юм уу? Тэр үндэнд нь шалгалт хийдэг. Ийм тогтолцоог төрийн өмчийн бодлого засвартын газар дээр ийм тогтолцоог цаашдаа хийж явах нь зүй юм байна. Ингэхгүйгээр бол энэ цаашдаа бол энэ хулгай алга болохгүй юм байна гэдэг дээр бас санал байна. Тэгээ энэ дээр ер нь цаашдаа ямар одоо бодлого барьж ажиллаж байгаа юм бэ гэдэг дээр бас нэг асуулт асууя. За тэгээ цаашдаа бол одоо бид бол энэ төрийн өмчтэй компаниудаа ард иргэдтэй л одоо хувьчлах энэ асуудлаа яаралтай шийдэхгүй бол цаашдаа бол явахгүй юм байна дөө. Сая одоо Монголын засгийн газрын шийдвэрээр хувьчлах одоо аж ахуй нэгж байгуулгын жагсаалт гарсан. Заг хариулах уу? Энд чинь шүхнээс асуусан. Асуултууд тодорхой хэрэгтэй. Үг хэлсэн үү? Хэрэгс асуусан. Төрийн өмчийн бодлого зохицуулалтын газраас юм байна. Тууцын асуудлаар асуусан. Тууц чинь Гомбатар танай тууц чинь аль юм? За жижигний Гомбатар 92 бүр ихлэлэгч. За Эрдэнэс онцгой компанийн тоцгийн дараа засгийн газрын эрх хазын дэргүүндэд дараа Гомбатар гатлж байгаа. Ер нь бол компани засаглалын тоцгийн хувьд бол тоц даан дотоод харьяанд дотоод аудитын алба
нэгжтэй байгаа. Энэ нэгж өөрөөр хэлэх юм бол өдөр тутмын үйл ажиллагаанд хяналт тавьж туузын ажиллагаа бүрэн боломжоор хангаж явах ийм чиг үүрэгтэй ажилладаг. Нөгөө талд туузын нарийн бичиг гэж байнгын бас ажиллагаатай ийм нэгжүүд ажиллаж байгаа. Эдний яг шат чадандаа байнгын өдөр тутмын хяналтаа тавиад компаниас бүрэн мэдээлэл аваад туузын хяналт тавих оролдох боломжоор нь хангаад явах үндсэн чиг үүрэгтэй ийм байгууллагууд байгаа. Эдгээр яг сая хэлдгээр үндсэн чиг үүргээ хяналтаа тавиад ингээд нээлттэй хэлтод ажиллаад явах юм бол туузын ажиллах боломжоор нь хангаад явбал ямар нэг асуудал үүсэхгүй явах боломж бүрэн байгаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За энэ